үйлчлэгийг хийх учиртай гэсэнч амжилт хүн тодорхойлсон. Тиймээс энэ 7 хоногт багтаа төсвийг хэрэгэлцдэг банк ороодор хэрэгжүүлээд эх 7 хоногт төсвийн 2 3 4-т гих мэдчлэн нэг үйлчлэгэд бүөөнтгөр төвлөж байгаа юм байна. 10 дугаар сарын 2-ны өдрөөр өргөн барьсан 2015 оны төсөв буцаагдсан. Буцаагдсан төсвийг дахин өөрчлөөд 10 дугаар сарын 17-нд өргөн барьсан. Ингээд гишүүд төсвийг уншиж эхэлсэн. Гэвч засгийн газрын өөрчлөлтөд холбоотой төсвийн өөрчлөлт хийгээд орон нутагт төсвийн эрх мэдлийг шилжүүлэхгүй гэсэн Улсын хурлын нэгдсэн байр суурь төсөвт дахин засвар хийх нөхцөлийг бүрдүүлсэн. Цаг хугацааны хувьд 4-7 хоногт багтаа 4 удаан хилцүүлэг хийм баталдаг Улсын төсвийг цаг хугацаанд нь хийж амжаагүй учраас маш шахуу байдлаар хилцгээс өөр сонголтгүй үлдэж байна. Ирэх жилийн Улсын төсвийг хугацаанд нь бас чамбай баталж чадна гэсэн итгэл олон тэнд донд багвана. Харин хууль тогтоогчид амжин гэсэн хариултыг хэлж байна. Тэгэхээр энэ 7 хоногт одоо шинэ өнөөдөр намын бүлгүүд ярьж байгаа бах. А бусад банкны хороод төр 2015 оны төсөв хилцүүлгүүд хийгдчих юм бол эх 7 хоногт 2 дахь өдөр бид бол төсөв 2 дахь хилцүүлгийг хийгээд ингээд 2 3 4 дахь хилцүүлэг бол эх 7 хоногийн төгсгөлд чуулгаар хийгчих бүрэн болцоод энэ графикаар явах юм бол 3 4 нь бол зүгээр л нөгөө алх төгшөө батлах хилцүүлэг явдаг учраас хугацаа авдаггүй. Хөлөө зэрэг явдаг. Аа 2 дугаар хилцүүлэг бол нөгөө одоо санал асуулт энэ төр явдаг учраас нэлээд хугацаа авна. Тэгэхээр 2 дахь хилцүүлгээл бид нэр 7 хоногийн 2 дахь 3 дахьт хийчих юм бол төсөв батлагдах хугацаанд амжих болцоо бүрд. Аа үндэсний хөдөлгөөний байдлын зөвлөл их хурл судалтай намуудын зүгээс бол энэ төсвийн гадуур явж байгаа Чингис фондын зарцуултыг бол төсөвтэйгээ хамт оруулж ир гэдэг шаардлага бол удаа дараа тавьсан. За энэ шаардлагын дагуу 10 сарын 1-нд дөрвөн барьсан хуулийн дээр төсвийн гадуур явж байгаа зардлыг бол төсөвтэй оруулж тооцоод төсвийн алдагдлыг 7 орчим хувь байхаар ийм мөн холбогдох дагалдах хуулиудтай дөрвөн барьсан. А гэтэл их хурлын зүгээс бол одоогийн үйлчлж байгаа хуулийн хуруунд бол өргөн барьаа гэдэг ийм шаардлага тавьсан учраас 10 сарын 17-нд төсвийг бол дахин барихдаа төсвийн гадуур явж байгаа зарлалыг бол оруулахгүйгээр тооцож одоогийн хүчин төгөлдөр хуулиудаа нийцүүлж оруулж ирсэн байгаа. Энэ 7 хоногт бол бид нар одоо шаргуу ажиллаад энэ төсөвтэй холбоотой асуудлуудаа улсын их хурлын төсвийн байнгын хандар зангидж чадах хэрэгтэй гэсэн чиглэлтэй байна. Манай бүлгээс хамаарч байгаа шууд хамаарч байгаа асуудлууд үнэндээ байхгүй. Та бүхэн ч энийг мэдж байгаа. Бид нар бол аль болох ажил хурдан явуулах, гацаахгүй байх талд бол аль болох зарим талдаа бол чигч үүрэг гүйцэтгэх хэрэг байдаг. Иймэрхүү маягаар ажиллаж байгаа гэдгийг хэлье. Сангийн сайд асан улаан төсвийг өргөн барихдаа төсвийн гаднах зарцуулт буюу бонны хөрөнгө төсөвт орсон орон нутагт зохиц байдлаар эрх мэдэл шилсэн гэж төсвийн онцлогийг нэрлэж байсан бол улсын их хурл онцлог зөвлөлтөд төсөв бах хэрэггүй. Өмнөх жишгээрэл бондын хөрөнгүүд нь төсвийнхөө гадна зохицуулагдаж орон нутагт асуудлыг шийддэг бус улсын хурлын танхимд аль суманд ямар бүтээн байгуулалт хийх, аль сумын сургууль цэцэрлэгийг засварлах гэх мэт бүх эрх мэдлийг төвд төвлөрүүлэн шийддэг бахан зүйтэй гэсэн шийдвэрийг гаргасан. Тиймээс төсвийн хоёр дахь хилцүүлэг маргаан ихтэй санал зөрчилдөн их олон гэсэн тамга байна.